Сайн байцгаана уу? Монголын маркетинг менежментийн холбооноос зохион байгуулж байгаа Хүннү молл зохион байгуулж байгаа цагаан сарын хүрээлэн. За, би тэгэхээр үйл ажиллагааны За. Сайн байцгаана уу? Хүннү молл зохион байгуулагдаж байгаа Монголын үндэсний үйлдвэрлэлийн брэнд бүтээгдэхүүнүүдийн үзэсгэлэн худалдаанд манай компаниас Жигд хүч компаниас оролцож байна. Жигд хүч компани болон 70 хүч компани хоёулаа зэрэг нэрийн Улаанбаатар нэрийн бүтээгдэхүүнүүдийг гаргадаг байгаа. Манай бүтээгдэхүүнүүдийн давуу тал гэх юм бол үндэсний үйлдвэрлэгчид ажлын байрыг маш олноор бий болгодог. Монголчууддаа хүнсний бүтээгдэхүүнийг хамгийн дээд зэргийн брэнд бүтээгдэхүүнийг барья гэдэг үндслэлтэйгээр ингэж үүсгэн байгуулагдсан компани байгаа. Тэгээд энэ үзэсгэлэн худалдаандаа үйлдвэрийн үнээрээ 6 төрлийн бүтээгдэхүүн байгаа. Улаанбаатар майонез, Улаанбаатар кетчуп, Улаанбаатар варень, Улаанбаатар сүү тараг гэж сая сүүлд бас шинээр гаргасан байгаа. За, манай бүтээгдэхүүнүүдийн давуу тал нь бол Монголдоо үйлдвэрлэж байгаагаараа Монголдоо бас маш олон ажлын байрыг бий болгож байгаа. Мөн монголчууддаа цэвэр хүнсний бүтээгдэхүүнийг өнөөдөр үйлдвэрлээд маргааш нь хэрэглэгчдийн гар дээр тавих ийм боломжтой байгаагаараа манай бүтээгдэхүүнүүдийн давуу талууд нь оршиж байгаа юм аа.